Монцам агентлаг мэдээлж байна. Норвегийн хаант улсад ажлын айлчлал хийж байгаа Монгол улсын ерөнхийлөгч Баттулгыг Норвегийн хаант улсын ерөнхий сайд хатагтай Эрна Солберг өргөндөө өгтлээ. Хатагтай Эрна Солберг Монгол улсын ерөнхийлөгчийг Норвег улсад тавтай морилохыг хүсээд хоёр улс халуун татна харилцаатай гэдэг нь энэ удаагийн айлчлалаар илэрч байгаа бөгөөд цаашид харилцаагаа илүү өргөжүүлэх хүсэлтэй хэмээн уулзалтын ихэнд тодтолоо. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга мөн хоёр улсын хамт ажиллагаа цаашид өргөжнө гэдэгт итгэлтэй байгаа илэрхийлж, энэ удаагийн айлчлал нь Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлттэй сашгүй холбоотой болохыг тайлбарлав. Уулзалтаар хоёр улсын худалдааны хэрэгслийг нэмэгдүүлэх олон төсөл хөтөлбөрийн талаар ярилцаж, айлчлалын дараа гадаад харилцааны яам хорон зөвлөлдөх уулзалт хийж, айлчлалын үеэр яригдсан асуудлыг ажил хэрэг болгох хэмээн талууд тохиролцлоо. Мөн өдөр Монгол улсын ерөнхийлөгч Баттулга Норвегийн угсаа залгамжлагч Хунтайж Хаакнтай уулзлаа. Угсаа залгамжлагч Хунтайж Хаакн Монгол улсын ерөнхийлөгч Баттулгыг Норвегийн хаант улсад тавтай морилохыг хүсээд энэ удаагийн айлчлал хоёр улсын харилцааг өргөжүүлэхэд чухал алхам болно гэдэгт итгэлтэй байгаа илэрхийлв. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга Норвег улсын баялагын сан хөдөө аж ахуйн салбарын хамт ажиллагааг өргөжүүлэх асуудлыг энэ удаагийн айлчлалаар өргөн хүрээнд ярилцахаар төлөвлөсөн бөгөөд Хунтайж Хаакныг айлчлалаар ярьсан асуудалд анхаарал хандуулж өгөхийг хүссэн юм. Мөн нэгдсэн үндэсний байгууллагын тогтвортой хөгжлийн зорилтуудыг дэмжих хүрээнд энэ оны 9-р сард Монгол улсад нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн 195 орны 18 хүртэлх насны залуучуудын дунд спортын 19 төрлөөр ногоон наадам зохион байгуулахаар төлөвлөсөн тул Хунтайж Хаакныг Монгол улсад морилон саатахыг хүслээ.